Он дэлгүр банкын зосор бүлгийг хийж хэлсэн. Ажим ажим да бага бага. Үйл ажиллагааны манцар үрээ тэлсээр байна. Бизнесмен гэхдээ
хамтдаа сан ариулан гарах боломж байна гэсэн. Өнөө төв машинд та хүмүүс өнөөдөр Монгол төв 14 мянган доллар хэмжээний маар төлөө төсөөлөж байгаа гэсэн. Авиш боллоо цус. Шинэ үнэхээр сайн баяртай мэдээ яа өнөөдөр өсчихин. 19 мянгад маш олон сайн баяртай мэдээ байна. За ингэ телевизийн мэдээ аваад явж ах шиг байна. Кин урнаа. За. За дэлгүүрт төр орж ирсэн. Энд жи баг бүгдийг нь үзүүлсэн баг. За бараанууд бол орж ирсээр байна. Хүмүүс дадаа очирсаар байна гэж. Хаалганы цаар ванкуугийн зоосоор гүйлгээ хийх гэж байгаа хүмүүс бол орж ирсэн. За эхний 100 хүн байцсан. За. Тоо байна. Энд юу болоод байна аа? Энд ванкуугийн крипто валютын гүйлгээ хийдэг цаглаан брааны анхны Монгол дэлгүүр үүд хаалганыч нээлтийн үйл ажиллагаа болж байна. За. Гэр ухаан бараа. Энэ гой гой. Бид нар ч одоо юу үлээ? Чихрийн тав хүлөө. Чихэр жимсний тав хүлээ юм шиг байна тий. Энэ юм байна. Энэ үү? Өтөн нотлох гэсэн л яг. Энэ нөгөө нэг давхар давхар. Хагаан уу. За энэ нь бол тогоонууд байна. 90,000 1,000,000 төгрөг бэлэн мөнгө. Аа. Энэ жишээлбэл 90,000 төгрөгийн 180,000 төгрөгийн юм тийм үү? Тийм 180,000. Аа. Кифти 50% банк үйн 50% нь бол бэлэн мөнгөр юм байна тийм. Зөв зөв. За хоёлаа дэлгүүрийн нэг зовч танилцуулъя. За сайн байна уу баггүй багш. За хоёлаа танилцъя. Намайг төмөрчлөө мөртэй. На хоёлаа бол ерөөсө танилцааг баг тий. За энэ дагаа энэ бүх бараанууд 50% бэлэн мөнгө, 50% зоос. Банкын зоос. Тий, банкын зоос. Тэгээ ерөөсө яг амьдрал дээр яг бодит. Яг цаглаан барааны дэлгүүрийг үүсгэн байгуулагч одоо давуу сүр өгчтэйгээ уулзаа тий. Тэгээ давуу сүр өгчтэй нь бол энэ дотор тавигдсан бүх бараанууд 50% банкын зоос, 50% бол бэлэн мөнгө зэрэгчгаа. Эхний ээлж нь бол энэ одоо 50-50 гэж байна тийм үү? А цаашдаа бол 20% байна. Бэлэн мөнгөнийх нь эзлэх хувь багасаад коиныг нь эзлэх хувь хэсэг үү? Бэлэн мөнгөнийх нь коиныг нь бэлэн мөнгө тийм байх юм байна. За энэ нь бол микс рууд байна. Холиш микс рууд. Аха, олон төрлийн үйлчлэгээтэй микс рууд байна. Махны. За махны юм шиг байна. Энэ тансаг банкнот, халуун савнууд байна тий. Бүгд халуунаа гэдэг халуун савнуу. Өмнө нь халуун сав, хоолны халуун сав. Ус услагч байна. Ус услагч. Юу яа, ган савнуу. Аа, ган жигнөөрөө. Цагаан сарын жинхэнэ одоо топ хэрэглээ байна шүү тий. Ган жигнөр. Аа, энэ ч нөгөө нэг битүү чанагч тийм ээ. Бас ган. 304. Тогоонод. Энэ болохоор нөгөө эн чинь юу лээ? Нөгөө хоол идэг. Плетик байна. За, тоос зорчихнод байна тий. А 100 банкын өрөх бараанууд нь тий. Энэ дотор юу байгаа юм бэ? Энэ дотор бид одоо энэ 100 банк шүү. Самны ком. Аа. 100 банкын. Тий, 100% ширмтэй. 100% ширмтэй. Тэгээ энэ орс юм даа. Орс данх. Дээш харснаас авсан. Аа энэ дотроо шүүлтүүрт юм биш тий. Шүүлтүүртээ 3 литр багтаачтай. 3 литрийг багтаачтай. Цагаан самрын. Тий шүү дээ. Тий. Тоос сурахч бас үлж байгаа. Аа. Энд бол 100-аас илүү хүн ирсэн байна. Зөвхөн нөгөө билет авсан хүмүүс нь л энэ жаа бол орж ирэн, тийм ээ. Эхэнд яг ирсэн 100 хүн орж ирсэн. Эхэлж орж ирсэн. 100% яг мөнгөөрөө юугаараа 50-50% өсгөсөн үстэй. Аа. Тэгээд бас юу вэ? Суглаага. Өөрөө суглаа. За, энэ бол миний одоо нэг. Оба. Энэ цаглан барааны шоп дэлгүүрийн суглааны код 14. Надад аз хайрлаараа. Эхний 10 10-аар нь оруулах гэж байна. Тэ?
За орсон. Эхний тав. Зааланд байгаа эхлээ зааланд байгаа хүмүүсээ зихцэл зихцэл. Тэ. Одоо энэ ч байгаа хүмүүсээ зихцэл. За болсон. Одоо бол яаж өрүүлж наар. Баруун та сонгоос сонгоод хүмүүс орж ирэх гээд ичээ. Орч та 10 10 10 10 10 оруулах гал. Хамс авчин. Энд 20 мянган төгрөг. 30 гоё гэсэн үү? Хам. Энд жийл дөрвөн нөх. Тэг Монгол Монгол гам. Баг. Асуу ингэж юу яах вэ? Түлхэхгүй ингэж өөрөө